Сайн байцгаана уу залуучуудаа, Java-гийн 13 дахь видео хичээлээ хүргэж байна. Энэ удаагийн хичээлээр классыг хэрхэн ашиглах тухай авч үзье. За, та бүхэн энэ чинь харж байгаа энд миний үндсэн класс байна. За, би үүн дээр нэмээд шинээр класс үүсгэе. За, хэрэгслүүд гэдэг нэртэй классыг шинээр үүсгэе. За, бид нар класс дотор өөрийнхөө хүссэн функцийг тодорхойлж өгч болдог. За, энэ дээр би нэг ийм жишээ програм бичье гэж бодож байна. Цалинг оруулангуут хичнээн хэмжээний төгрөгийг татвар төлөх гэж байгааг хэвлэж үзүүлдэг бяцхан програмыг бичье. Үүний тулд функцээ тодорхойлж өгье. За, public void татварыг үзүүлэх. За, ерөнхийдөө класс дотор функцийг ингэж тодорхойлдог байгаа. А public гэдэг маань энэ тодорхойлсон функцийг аль ч классаас дуудаж ажиллуулж болохыг тодорхойлно. За, үүний оронд private гэсэн үг байх юм бол энэхүү тодорхойлсон функцийг зөвхөн энэ класс дотор л ашиглаж болохыг зааж байгаа юм аа. За, мэдээж хэрэг цалингийн татварыг бодохын тулд цалин гаднаас орж ирэх хэрэгтэй. Орж ирэх цалин маань бодит тоо байх хэрэгтэй. Тэр маань цалин байх хэрэгтэй. За, энэ чи татвар гэсэн хувьсагчийг зарлаад өгчье. За, татвар маань, за, юу гэдэг юм. За, манай байгууллага яг уу 10% татвар авдаг гэж тооцъё. 0.1%. За, бодит тоо ашиглаж байгаа үед хойно төгсгөлд нь F үсгийг тавьдаг гэдгийг та бүхэн мэдэх байх. За, үүнийг одоо хэвлээд өгчье. За, юу вэ гэхээр таны төлөх татвар тодорхойлох эсэхийг тавилаа, нэг завлаа, залгах нь татвараа залгаад хэвлээд өгчье. За, бид бүхэн tools гэдэг класс дотор show tax гэдэг функцийг тодорхойлоод өгчлөө. За, одоо үндсэн класс руугаа шилжье. За, би энэ чинь ингэж хэвлвэл зүгээр байх гэж бодож байна. Цалингаа оруулна уу гэж хэвлэе. За, хэрэглэгч цалингаа оруулангуут нь бид нар түүнийг нь ердөө сканертод авчих хэрэгтэй. System.in. За, үүнийг нь цалин гэсэн хувьсагч зарлаад оноогоод өгчье. За, сканертсан зүйлийг хүлээн авна уу. За, оноогоод өгчлөө. За, бид нар сканерийнхаа хувьсагчийг ашиглахгүй болохоор энэ чинь хаагаад өгчье. Ер нь програм бол ийм их цэгцтэй байхад зүгээр. За, бид бүхэн хичнээн ч классыг одоо энэ чинь tool гэж tools 1 гэж байгаа шиг tool 2, tool 3 гэх мэтчлэн хичнээн ч классыг үүсгэж болно. А тэдгээр үүсгэсэн классуудаа бас хичнээн ч функцүүдийг тодорхойлж өгч болох юм аа. Харин ашиглахдаа ердөө л алийг нь ашиглах гэж байгаагаа зарлах хэрэгтэй байдаг. За, одоо бид нар tools гэдэг классаас ашиглах гэж байна. За, хувьсагч зарлая. Tool object гэдэг хувьсагчийг зарлаад өгчье. Tools гэдэг классаас ашигланаа. За, tools object хувьсагчийг ашиглая. Цэг тавилаа. Дотор нь тодорхойлсон олон функцүүдээс та хичнээн ч мэдээж функц тодорхойлж болно. За, бид нар show tax гэдэг функцийг ашигланаа. За, цалин. За, бяцхан програм ажиллуулъя. Цалингаа оруулна гэнэ. За, миний цалин за яг 6000 төгрөг. Таны төлөх татвар 600 төгрөгөө гээд гараад ирлээ. За, та бүхэн классын тухай өшөө чааш нь дэлгэрүүлж уншиж судлах шаардлагатай. Яагаад гэх юм бол энэ бол маш их хэрэглэгддэг зүйл байгаа. Жишээлэх юм бол маш том хэмжээний програм бичиж байгаа хүмүүс хувааж бичдэг байгаа. Жишээлэх юм бол за цэцгээ чи энэ нийгмийн даатгалын классыг хийчихээ. За, Баяраа чи энэ эрүүл мэндийн даатгалын классыг хийчих. За, Wayne чи өөр бусад төлбөр тооцооных нь классыг хийчих гэх мэтчлэнгээр задалж бичдэг байгаа. За, цаашлавал энэ бол объект хандалттай програмчлалын хамгийн том давуу тал нь байгаа. За, ингээд дараагийн хичээлээр энэ классын тухай арай жоохон дэлгэрүүлж үзэх болно. Ингээд дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай.